Сайн бацхан уу сонсогчдоо, Google-ийн миний сэтгүүлч Анан байна. За манай подкастын 6 дахь дугаар яг одоо та бүхэнд хүрэх гэж байна. Тэгэхээр юуны өмнө подкастынхаа талаар бас товчхон танилцуулгыг эхлээд хүргэе. Төрөл бүрийн зочинтой, өөр өөрийн гэсэн онцлогтой team зочинтой тодорхой сэдвийн хүрээнд хэрэгтэй гэсэн сэдвүүдийг хамт шимж ярьдаг байгаа. За энэ удаагийн дугаарт бол Лантун дахь төрийн бас байгууллагын менежер Гам Баярыг урьсан. Бидний урилгыг хүлээж авч хүрэлцээрсэнд маш их баярлалаа. Маш их баярлалаа урьсанд. Тэгэд өмнөх дугааруудаар бол дандаа залуу хүмүүс орсон. Одоо жишээ нь минималист амьдралын хэв маяг, эрүүл амьдралын хэв маяг, англи хэл сурах талаар гэд иймэрхүү зүйлүүдээр ярилцсан байгаа. Хоёулангийнхын хувьд бол өнөөдөр Лантун дахь төрийн бас байгууллагын үйл ажиллагаа мэдээч те. ИЧ-ийн орн 1-2 төсөл. Тэгээ ер нь сайн дурын ажил гэж юу юм? Ер нь сайхан сэтгэл юу юм? Тиймэрхүү байдлаар ингээд төрөл бүрийн сэдвэр ярилцъя. Тэгэхээр нэн төрөнд Лантун дахь төрийн бас байгууллагын талаар товчхон танилцуулахгүй юу? За, манай байгууллага чинь хүний нэмэ хүчрэхэл хөвгт хамгааллын чиглэлээр сүүлийн 7 жил үйл ажиллагаа явуулж байна. Тэгээд анх байгуулагдахдаа болох яг хүний нэмэний чиглэлээр нийгэмд дуу хоолойгоо илэрхийлэх зорилготойгоор зөвхөн эрэгтэй гишүүнчлэлтэйгээр хүний нэмэний эсрэг үйл ажиллагаа явуулж эхэлжсэн. Яваандаа бол хүчрэхээл хөвгт хамгааллын чиглэлээр бол нилээн тууштай олон чиглэлийн нөлөөллийн ажиллагаа хийж одоогийн байдлаар бол бас ИЧ-ийн орн 1 болон 2 төвүүдийг бариад өөрсдөнгөө гэсэн сайн дуршлагтай тэм жижиг төвтэй бас болчихсон үйл ажиллагаа явуулж байна. Хөвгт хамгааллын салбарт бас нилээ олон чиглэлийн ажлуудыг хийж гисэн юм байгуулга байна. А тавчхан даа гэвэл тийм. Тэгэл ИЧ-ийн орн 1 2 чи ерөөсөө бидний нүдэн дээр те нөгөө залуучууд нэгдэж чаддгийн тэр жишээ болгол нүдэн дээр ингээл сүмдэрлээд босоод ирсэн. Тэгээ хувьдаа бол бас айгүй их сэтгэл хөдлсөн. Тэгэхээр саяхан бас Лантун хүүгийн богцоо энийг амжилттай зохион байгуулсан. Танай хамт олонд бас том баяр хүргье. Маш их баярлаа. Тэгээ ялчгүй маш олон монголчуудын сэтгэлийн тус тимээр, маш олон залуучуудын нэгдлэр оролцъё гэсэн, туслая гэсэн хүслээс үүсэлтэйгээр бол энэ аян маань эхэлсэн. Тэгээд ялчгүй л хэрэгтэй цагта хэцүү цагт хүүхдүүдэд тусалцгаа өрөөндөр маш олон залуучууд нэгдэж энэ аянд оролцсон. Тэгээд бид нэр энэ аяны хүрээнд зөвхөн Улаанбаатар ихэд 2169 өрхөөр хүнсээ хүргээд зорилттой дайлуудаа болоод тодорхой хэмжээний нэг удаагийн дэмжлэгийг бол үзүүлчихсэн. Гэхдээ энэ нь бол тодорхой хэмжээгээр зүгээр л нэг хүн сүгэд өнгөрч байгаа юм биш. Бас нэг талаас бас энэ хүүхд хамгааллын салбар руу энэ онцгой энэ гамшигт үед бид нэр анхаарах ёстой шүү гэсэн мессеж өгөх зорилготой. Эргээд бас энэ асуудал бас хүнд байгаа шүү. Хүүхдүүд энэ шиг өлсөж байгаа шүү. Нийгэм энэ рүү бас давхар анхаарах ёстой хэрэгтэй шүү. Зөвхөн эрүүл мэндийн талаас нь биш. Хүүхд рүү бас анхаарах ёстой шүү гэдэг нийгмийн хэмжээнд дуу тохио өгөх мессеж өгөх зорилготой байсан. Тэгээд тэрнийхээ хүрээнд ч бас амжилттай дуу хоолойгоо хөргөж маш олон залуучууд нэгдэж өөрсдийнхөө эрүүл мэндийг золиослон тийм үнэхээр эрсдэлтэй гэвэл бол манай дээр бол үнэхээр их хүмүүс суглалаа шүү дээ. Энэ цаг тахлын үед бол маш олон залуучууд нэгдэж хүүхдүүдэд хэрэгтэй хүнсийг нь хөргөж чадсан. Одоо 21 аймгийн нийтдээ 15-д нь бол яг энэ аян зэрэг өрнөд тус тустай зохион байгуулалтыг хийгээд манай сайн дурынхан тухайн аймагта нэгдээд зохион байгуулалтаа хийгээд өөртөө бас санаачлагаараа сайн дурын энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллага групп үүсгэж гэдэг юм уу нэгдээд энэ аянуудыг бол маш амжилттай зохион байгуулад явж байна. Би бас энэ аянд нэг найзтайгаа оролцсон. Тэгээд очиод төрсэн сэтгэгдэл нь юу вэ гэхээр зүгээр очиод л шууд жаргалтай болсон байхгүй. Ямар гоё ирэг дулаах уур амьсгалтай газар вэ гэдэг сэтгэл бол шууд л төрдгийм билээ. Тэгээ маш олон залуучууд нэгцэн байсан. Тэр залуусаар бүгднгээр нь маш их бахарах чинь. Улсын онцгой комиссийн шалгалт бас өнгөрсөн 7 өдөрт орсон байсан тий. Энэ талаар сонирсахнаас нь ярил. Тий. Яг хаа бид нар чинь одоо ижтэй орн 1 төсөл 2 төсөл чинь тогтмол хэрэгжээд нэг талаас маш олон залуучууд маш олон монголчуудын ханд тусламжаар явдаг. Нэг талаас санхүүгийн одоо ил тод байдал маш чухал. А нөгөө талаар бид нар үйл ажиллагааны бас ил тод байдал маш чухал. Тэгэхээр нэгсэндээ бид нар лайв хийгээ тодорхой хэмжээний постуу тавиад ингээд явдгийн нэг шалтгаан нь ерөөсөө бас нэг ил тод байх гэсэн хичээл зүтгэлийн мэндийг хэлбэр мэгэ. Яг өнгөрсөн 7 өнөخت бол бидрийн яг
энэ олон мянган монголчуудын сайхан сэтгэл юунд зориулагдчих вэ тий? Энэний дүнд юу нэмар хэмжээний барилга босч байгаа гэдгийг улс ерөнхийд бол бид нэр шалглалаа. Тэгээд тэрний хүрээнд амьдралын анализ за ер нь холбогдох барилгатай холбоотой бүхэл газруудаас ирж тодорхой хэмжээний шалгалтуудыг хийгээд манай барилгыг ер нь ашиглалтанд авах нэгдсэн шийдвэр гараад тэгээд тэрний ард ямарчлсан манай ажлын алба болон офс баг маань маш амжилттайгаар гараад өндөрлсөн байна. Тэгэхдээ ямарчлсан тодорхой хэмжээний зөвлөмжүүд нэгсэндээ комисс орж ирнэ гэдэг чинь тухайн байшингийн цаашдын аюулгүй байдал дээр биднэрт баг үн төлбөргүй зөвлөмж өгж байгаа л нэг хэлбэр байгаа байхгүй. За энэ чинь болохгүй шээ. Энийгээ засаараа сайжруулаарай. Энэ хүүхдэд ер нь хэцүү юм байна шүү гэдэг тэр ерхий гол чиглэлүүдийг өгж байгаа. Тэгээ ямарчлсан бид нар энэ ажлын ард тал гарчглаа. Тэгээд өнгөрсөн 2-7 хоног бол нэг ухсраа маш тийм амьсгалт авчуу тийм 7 хоног бол 14 хоног бол өнгөрлөө. 7 хоног богцаа ингэж яваад залгуулаад бид нар чинь комисс гэж ажиллаад ер нь бол зарим өдрүүдэнд хонж үнжиж ажилласан. Айл алд нь. Тэгэхээр нилээл бас ачаалльтай 2-7 хоног бол болж өнгөрлөө ер нь бол. Тэгээ нөгөө мэрэгчлийн хяналтын байгууллагын албан хаагчид бас нөгөө шалгалтаа хийхээ зэрэгцээ бас хандив тусламж үзүүлсэн гэсэн. Тэгээ танаа энэ нийт хэдийн хоёр орн нөгөө барилга нь хүчлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд маш ээлтэй байдлаар баригдсан байлээ. Тэгээ энэ талаар дэлгэрүүлвэл. Тэ ер нь бол яг хэдийн орн нэгч төр хоёрч төр аль олох зөв шийдлийг зөв үлгэр дуурайлыг үзүүлэх консорц. А нэг талаас ижидийн орн нэг бол ялчгүй байгальд ээлтэй гэдэг талаас нарны экосистемтэй тэнд байгаа баригдсан бүх гэрүүд байлаа гэж бодож бүгд шалны халаалттай тийм. Цэвэр усныхаа шийдлийг бид нэр бохирийнхаа шийдлийг өөртөө доороо шийдчихсэн цэвэршүүлэгчтэй ч гэдэг юм уу. Тэнд байгаа тоглоом хэдл хүүхдэд ээлтэй материалаар хийгдсэн ч гэдэг юм уу. Аль болох тийм зөв үлгэр дуурайл тэр чинь явандаа тэнд байгаа гэр хорвол тэнд байгаа оршин суугчдад ерөөдөө нөлөөлөл үзүүлэх импакт үзүүлэх зорилготой. Харин ажигдээ орон хоёрын бол илүү гол зорилго нэг талаас олон нийт рүү чиглэсэн орчлон сэргийлэх үйл ажиллагаанууд явагдана. Тэгээд тэр төв дээр чинь гол төлөв бүх төрлийн хүмүүс манайхаар үйлчлүүлэх тэр боломжийг нь бүрдүүлэх. Ялангуяа тусгай хэрэгцээс хүмүүсийн бүх тусгай хэрэгцээг нь бид нэр бий олгоод орчныг нь хангаад өгчих юм бол манай төв дээр тэр хүмүүс үйлчлүүлэх үд хаалга нь ерөөдөө нэгтчих юм байна гэж хараад байгаа. Дэлгэхтэй бол маш олон хүмүүс гэртээ тусгай хэрэгцээт хүмүүс ер нь бол гэртээ байж байгаа. Толгой хэрэгтний бэршээлтэй өгөхөд тэргэнцэртэй зам өнтер тотмог учраас тийм эсвэл яг нийгмийн харилцаанд байнга оролцоод байдаг. Бас яг энэ талаараа олон чиглэлийн тийм төвүүд бас байдгүй учраас гэртээ ихэвчлэн байх нийгэм рүү оролцож чадахгүй байх ер нь тийм халдтай байдал руу би болох магадлал өндөртэй байдаг. Тэгэхээр нэгэн дэжидийн орон төвдөр холимог бэлгийн анги буюу яг л энгийн өхөд толгой хэрэгтний бэршээлтэй өхт байна. Автизмтай өхт байна. Хамтдаа сурахад бүгднгийнх нь л тусгай хэрэгцээг нь хамтд нь онцгой бүрдүүлчихсэн. Яг л нэг ангид яг л ижил төвчний бүх хүүхдүүд хичээл сурж байгаа. Сурах тийм боломжийг нь бүрдүүлнэ гэсэн үг. А нөгөө талаас болохоор Брэйль үсэг, харааны бэршээлтэй үн, сансхлын бэршээлтэй үн ч юм уу аль болох тэднэрлөө чиглэлсэн бас орчин нөхцөлийг бас хангахаар ер нь бол бид нэр хичээж ажиллаж байгаа гэсэн үг. Тэгээ хүртээмжтэй орчин, хүртээмжтэй орон зай гэдэг чинь өөрөө Монголд маш их дутагдж байгаа орон зай. Ажлын байр тал дээр ч тэр нийгмийн оролцоо тал дээр ч тэр тэдний дуу хоолой сонсох хүний эрхийн талаас ш тэр ер нь бол энэ талаар маш дутмаг байгаа бас нэг хэлбэрлэлтэй. Тэгэхээр бид нэр бол айлах тэр орон зайг бас нэг жоох нөх гэж хамтдаа хичээж байгаа нэг хэлбэр байгаа. Ичидийн орон нэгдэр ер нь одоо хэр их хүүхд байгаа бол тэнд яг ямар үйл ажиллагаануудыг явуулж байгаа вэ? Бас ичидийн хоёр нь хизээ нэгдэх тийм төлөвлөгөөтэй байгаа вэ? Ичидийн орон нэг төвийн үйл ажиллагаа бол нэг талаас бол цэвэр хүүхд хамгааллын үйл ажиллагаа явуулдаг. Нэгсэн нь хүчрээлд өртсөн хамгаал шаардлагатай байгаа хүүхдүүдийг бид нэр байрлуулан хамгаалдаг гэсэн үг. Нэгсэн нь тэндээ сэтгэл зүйн болон сэтгэл заслын үйлчилгээ, нийгмийн халамжийн үйлчилгээ нийгэмшүүлэх үйлчилгээнүүдийг тогтмол үзүүлдэг гэсэн үг. Эргээд шаардлагатай бол хуулийн үйлчилгээ тий, шаардлагатай бусад үйлчилгээнүүдийг ер нь бол яг ижидээр нэгээрээ дамжуулж үзүүлдэг гэсэн үг. Тодорхой хэмжээний хамгааллын үйлчилгээ явж байгаа учраас жоохон хаалттай. Гэхдээ тэнцээ хөгжлийн төв бас хамт зэрэгцээд үйл ажиллагаа явуулдаг. Тэнд нэг ангид гэхэд цэцэрлэгийн 2 анги байгаа. Нэг ангид гэхэд 25 орчим хүүхэд ерөөхдөө суралцах боломжтой. Дахиад нэг 50 орчим хүүхдийн сургуулийн өмнөх боловсролыг олгох үйлчлэгийг бид нүүлдэг. Доороо нийт нэг ерөөхдөө 50 хүүхэд зэрэг орж ирээд ном унших бас боломжтой юм орон зай үрдүүлчихсэн. Тэгээ хүүхдийн тоглоомын талбайч гэдэг юм уу. Аллах бас тухайн бүсд амьдарч байгаа хүүхдүүдэд нийгэмшүүлэх, сургах, хөгжүүлэх чиглэлийн бас ажлууд тэнд тодорхой хэмжээгээр явагддаг гэсэн үг. Гэхдээ яг ижидийн орон 2 шиг тийм амир
паблик төвшөнд нээлттэй байж чадахгүй. А ижидийн орон 2 бол харин эсвэргээрээ Стайнер үүд тайлгаал хэр том нээж чадна тэр хэмжээгээрээ хүүхдүүдэд хүлээж аваад кофе шопороо дамжуулж хотын соёлтэй кофеийн соёл за эргээд номын бүк кафе буюу илүү нэг номшлог хүүхдийн хөгжил рүү чиглэсэн үйлчлэгээнүүдийг үзүүлнэ. Адал яг нэг ковид өвчнөнтэй холбоотойгоор бид нар бол тодорхой хэмжээний хөгжлийн хөтөлбөрийн үйл ажиллагаанд нээж чадаагүй байна. Ковид өвчнөнтэй холбоотойгоор дээрээс нь санхүүгийн эдийн засгийн байдалтайгаар холбоотойгоор бид нар бас нэлээд харцсан нь. Тэгэхээр 9 сар руу орох нь 10 сар руу болох нь гэдэг нь мэдээж энэ ялчгүй давчгүй өвчин гэж гарч ирж байгаа учраас яг энэ нөхцөл байдлаас аль шалтгаалах байх. Тийм. Таны хувьд ер нь хизэнээс яг энэ лантуун дохио төрийн бас байгууллагатай ер нь холбогдсон бэ? Хэрхэн холбогдсон бэ? Хэдэн жил ажиллаж байна? Яг байгуулгын ажилтан болоод бол би 3 жил ажиллаж байна. Яг 3 жил. 3 жил 1 сар л болж байгаа юм да. Тийм. Тэгэхээр яг байгуулгын үйл ажиллагааг мэддэг болсон цаг бол нэлээд эртэлтэй. Оюутан байхдаа нэлээд олон үйл ажиллагаанд хардтаг байсан. Тэгээд байгуулгатаас өмнө 2012 онд сэтгэлийн 1000 бэлэг шаргалтай жаалууд эдэргээд бүгдөөрөө дулаахан үйлч эдэргээд маш олон төрлийн аянууд болдог гэсэн. Тэр аянуудад оюутан байхдаа оролцдог. Орцож явж байхдаа ер нь бол ялангуяа хамгийн анх удаа өвлийн өгөн болоод сэтгэлийн 1000 бэлэг гээд аянд нь оролцоод хүүхдүүдэд бэлэг өгөнгөө нийгмийн дүр зурагтай ер нь бол танилцчихсэн. Тэгээд бүгдээрээ дулаахан үйлжээ гэдэг хамгийн анх удаа би хогийн цаг дээр яг тэр аянаар очиж танилцчихсэн ч гэдэм юм. Тэгээд нөгөө үйл ажиллагаанд нэлээд оролцоод мэддэг байсан. Тэгээд нөгөө байгууллагын тэргүүнийг яг хамгийн анх эхлээд тэгж мэддэг болсон. Тэрнээс хойш нэг хэсэг нөгөө сургууль хичээл гэж анхаарал нэлээд фокусд явж аваад яг лантуун төхөөг байгуулсны дараах бол би нилээ ер нь бол ажиглалтын төвшнөл явж байсан. За ямар байгаль байх нэ яах нэ их нэ гэл тээ. Тэгсээр гад өөрөө бол яг нэг бодлого залсыг хэнэлтгээ төрийн бас байгуулгыг үүсгэн байгуулцаад яг тэнд үнцэн ажиллаа гэж залуучдын хөгжил хариуцсан ажилтан хийдэг байсан. Тэгээ яг тэндээсээ нэг ажиллаа солио ер нь би амьдралынхаа хэмээхт нэг өөрчлөлт оруулъя гэсэн шийдвэрийг 16 онд гаргаад тэгээ ерөөхдөө л ажилласаа халагдах өргөдлөө өгцөн ажиллаа хүлээлгэж өгчөөд тэгээ бичсэн чинь нэг 17 онд одоо манай тэргүүн нэг пост бичгүй. За ийм офс менежерийн ажил байна. Сонирхож байгаа хүмүүс байвал ирээрэй анкета бүглөөрэй гэсэн. Тэр зэрэг яаж. За энэ л угаас яг намайг дуудаж байгаа юм байна гэж тохоо үед нэг ажиллаа өгчихсөн. Тэгээ шинэ ажил дөнгөж хайж эхэлчихсэн үе. Тэгэл ер нь ал тэр зарын дагуу орчиж анкет бөглөөд тэгж орж ирсэн. Гэхдээ яг орохтой бол яг шууд ороогүй. Тухайн үед би бас нэг эрүүл мэндийн шалтгаанд байгаад бараг 4 сарын дараа ажилдаа орсон. Гэхдээ манай ажлын хамт олон маань намайг яг 4 сар хүлээхийг бол зөвшөөрсөн. Тэгэхээр нэгсэндээ би 4 сар нэгсэндээ үнцэн ажилдаа 4 сарын дараа бол тэгж орсон байдгийг. Ичидийн уут аян гэдэг штеп өвлийгөө болоод өвөл болгон хүүхдүүдэд бэлэг тараадаг. 3 жил орчим баг бэлэг тараагаад явж байгаа ах тий. Тэгэхээр тэндээс сэтгэлд тод уулцсан тийм мартагдчихгүй дурсамж байдгүй. Яг маш том нөлөөлөл үүсгэсэн. Тийм нөлөөлөл асар их байгаа л. Ер нь миний амьдралын харах өнцгийг маш томоор тэлж өгсөн юм үйл ажиллагаа. Энэ үйл ажиллагаа бол ер нь зүгээр л нэг бэлэг тараагаад яваад идэг тий? Зүгээр л нэг бэлэг өгчдөг аян биш. Энэ аян бол нэг талаас маш том нөлөөлөл өгдөг. Энэ аянд оролцож байгаа залуучуудыг маш ихээр нөлөөлдөг. Яагаад тэгж хэлж байгаа юм гэхээр нийгмийн асуудлыг бид нэр сошиалаас харж маш их дүгнэдэж штэ. За нийгэм бол ядуу нийгэм бол ийм байна, муухай байна, шударга бус байна, амьдрал хэцүү байна гэж хүмүүс сошиал дээр л ер нь амирх шуугдаг, сошиалор л бичдэг, нэгнийхээ бичсэн постор л ерөөхдөө бол нийгмийг үнэлж дүгнэлж тэгээд өөрийн үзэл бодол төлөвшлөө бий болгодог. Гэтэл энэ аян бол тэр сошиал дээр байгаа зүйл чинь юу ч бишээ. Энэ бол нийгмийн ямар ч асуудлыг хүнддгүй юм байна. Жинхэнэ асуудал бол яг энэ шүү гэдэг биднэрт зөв яг боддоор нь ухаан болон сэтгэлд бол зэрэг ингэж мэдрүүлж чаддаг аян. А нөгөө талаас бол залуучууд юуны төлөө би ажиллаад байгаа юм бэ гэдэг тэрийг ухамсарлах ойлгох боломж нэгсэндээ хүүхдийн төлөө л гэдэг. Гэтэл яг би ямар хүүхдийн төлөө ажиллаад байгаа юм бэ гэдэг энэ аянаас хүүхдүүд ухаарч ойлгодог. Энэ аянд оролцсон хүүхдүүд бол яг дараа нь сайн дурын ажил хийж явахдаа бол гаргаж байгаа хандлага, ажилдаа хариуцлагатай байгаа байдал, тэр хүсэл эрмэлзэл, тэмүүлэл, зорилго бол маш өөр болдог. Тэгээ бид нар чинь жилдээ 2 удаа эсэлт авдаг. Хавар бол намрын 2 эсэлтийг аваад тухайн эсэлтийн үеэр анхлаад орж ирэхэд бол
маш олон залуучууд зүгээр л ингээл сошиал дээр харсан пост тарал өөстэй гой байгуулга байна. Бид нэр орж ирээд та нэрэ алаад өгнөлгсөн байдалтайгаар орж ирж байгаа штэ. Нээлттэйгэр хэдий авдаг ч гэсэн тэр дундаас залуучуудад бас сонгох боломжийг бас өөрсдөнд нь үлдээдэг. Яа тэгэхээр тэр хүүхэд үнэхээр гой ингээл хантай зөмсөөл өстэй бэлэг тараагаал явд юм байна гэж бодтал яг үнэхээр хэлий бид нэрнээс айхтар зүйл рүү яваад орчиж байгаа. Бүр нарийн хариул бид нүний 8 яриа чагсаал цоглоо хийгээ явчихдаг тийм. Ингээд нилэн нилэн хурц асуудал өдрөө ороод ирэхээр хүүхдүүд заримдаа зовчирддаг байхгүй. Бүх бич одоо юуруу ороод ирвэ гэдэг тийм. 6 сарын хугацаанд энэ циклэрээ ингээд ямарчлсан олон талын үйл ажиллагаанд оролцож явж байхдаа залуучууд энд би байх ёстой юу, байх ёсгүй гэдгээ өөртөө нэгсэндээ шийдээд ингээд гарчдаг. Ер нь бол гарах нь гараад орхих нь орхиод дараагийн алхмыг хийх нь хийгээд тэр дундаас тодорхой хэмжээний шигшигдсэн залуучууд л ер нь бол ичдийн уут хүртэл. Тэгээд энэ 6 сарын хугацаанд ингэж оролцож яваад хавар орсон гişүүд оролцож явж байгаад ичдийн уутыг давчих юм бол бид нар за одоо чи ер нь жинхэнэ ланта боллоо гэж хэлдэг байх. Тэгэхээр юу гэж хэлээд байна гэхээр нэгсэндээ юуны төлөө ажиллаад байгаа юм бэ? Үнэт зүйл чинь юу юм бэ? Чи энд байх ёстой юу гэдгийг чи ухамсарлалчлаа. Тэгэхээр чи үнэхээр лантан төхөөгийн мундаг цаашдын дараа дараагийн авж явахын малайшил залуучдын нэг мөн шүү гэдгээ илүү баттгаж байгаа нэг хэлбэр гэж юу нь бол хардаг. Миний хувьд бол ижидээ уутаа энд яг ингээд өөрчлөлт эсвэл ингэж миний дотор ингэж хүчтэй үлдсэн дурсамжууд гэвэл их олон байдаг. Бүр аимшигтай хар бараанч байна. Эсвэргээрээ бас маш тийм гэгээлэг мэдрэмж өгжсэн ч зүйл байгаа. Хүн болгон бид нар өгж явж байгаа. Тэгтээ өгж явж байхдаа бид нар бас зөрүүлээд маш их зүйлийг олж авдаг аахгүй. Яг тэр айныг хийж явж байхдаа. Тэр олон хүмүүс авж байхдаа биднэрт хилдэг үгс. Тэр нүд болгоны дотор эрэлдэх баярын харцтай. Эргээд амьдралаасаа болоод өөрийнхөө яг одоогийн яг амьдралаасаа болоод эмзэглэж байгаа, шаналж байгаа тэр шанал хүүхэд нь бэлэг аваад авах процессыг хараад бүр ингээд чин сэтгэлээсээ баярлж байгаа ээж юм өвөө. Эсвэл өвөөгөөсөө 80 настай эмээг за миний охин хурж ирээд өвөөгөөсөө бэлэг аваарэ гэд хэлэхэд эмээ одоо өвөө дээр ирээд бэлэг авахтаа унаж байгаа тэр баярын үлмэс ч гэдэм юм те. Тэр агшин болгон миний яг сэтгэл дотор яг ингэж үлддэг. Баанг нэг бодогддог зүйл юу вэ гэхээр нийгэм тэр чигээр энэ хэцүү амьдралтай хүмүүс шиж амьдрал хизээч өөрчлөгдөхгүй гэж ярьдаг. Харин миний хувьд бол энэ 80-д явснараа энэ бол өөрчлөгдөн. Энийний төлөө зүгээр яг чин сэтгэлээсээ зүрх сэтгэлээсээ ажиллах хүмүүс бас чин сэтгэл шингэсэн тийм бодлого огт гараагүй нь. Зөв систем гараагүй нь. Юурээс энэ хүмүүсийг өөрчлөхийг сэн хүслээр хийсэн ажил юурээс хийхдэггүй байх гэж ерөөхдөө ойлгосон. Яг энэ 80-д яваад хэрвээ яг ийм нөхцөл байдалтай хүмүүс рүү чин сэтгэлээр зориулад үнэхээр тэр эдрийг хүн гэж хараад тэднэр лөө ажил болон энэ бодлого шийдвэр системийг бүгдийг нь яг тэр хүмүүс рүү чин сэтгэлээсээ чиглүүлж чадах юм бол энэ хүмүүс өөрчлөгдөн. Яа тэгэхээр тэнд дандаа маш олон хүмүүсийн сэтгэл рүү дандаа ингэж буруу зүйлийг буруу хандлагыг түгээж байгаа байхгүй юм өгөхтэй хүртэл хэтэрхий хөрөвцөн нүдээр эсвэл хэтэрхий ийм юм чиний амьдрал гэсэн тийм өнцгөрөө харсаар байгаад нэгсэндээ тэр хүмүүсийг ерөөсөө байдгал зүйл хизээч өөрчлөгдөхгүй гэдэг иймэрхүү хандлага зөрөлдсөн хизээч шин сэтгэлээсээ тэдрийг өөрчилчээд яа гэсэн ийм сэтгэлээр бодлого шийдвэрлэж ерөөсөө батлахгүй байнал гэж бодсон. Тэгэхээр яг сайн дурын ажлын үнц нь яг эндээ оршоод ах шиг тийм ялангуяа манай лантун төхөөд орж ирсэн сайн нурынхны үнц нь ерөөсөө энэ дэр. Яг бид нар бол маш олон талын үйл ажиллагаануудыг ингээд оролцуулаад тэрийг зохион байгуулалал явдаг. Зарим үед бид нар чагсаал цуглаа хийдэг. Үгүй эсвэл зарим эсэлтэн дээр хүртэл бид нар амар тайм сонирхолтой челленжүүд хийдэг байхгүй. 2019 онд жидэ орон баригдаж эхлэх байсан шүү дээ. Тэг дөнгөж яг бид нар чинь хашаатай болсон төглөө эхлүүлж байгаа юм байхгүй. Дөнгөд 19 онд орж ирсэн бүх гişүүдийг бүгдийг нь ингэж цуглааж байгаа. Пластагаас Баяр хөрш хүртэл алхаж ирсэн 25 км. Гэтэ алхахтаа зүгээр л ингээд нохтын төвөр алхаад биш. Заавал гэр хороолоор дамжиж нийгмийн байдлаа танилцуулж алхаж ирсэн. Тэр бол орж ирсэн хүмүүсийн хувьд бол үнэхээр челленж байсан. Яа тэгэхээр дандаа ингээд нөгөө хотын төвд дандаа л гой зүйл харж ирсэн хүмүүс гээ хүнд нөгөө гэр хороол дундуур бүр алхаж малхаал. Зарим нь болохоор тэрнээс чинь бүр чочирдж байгаа байхгүй юу? Яаж үлээж авч ирсэн? Бүр айгүй тийм сонирхолтой. Зарим нь бол ингээд ян зэн захгүй юу? Зарим хүмүүсд нь бүр үнэхээр ийм шокнт орчиж байгаа байхгүй юу? Юу вэ? Би одоо хаана амьдраад ирсэн юм бэ? Ийм бүх зүйл байд юм уу гээл те бид нар чинь ерөөсөө ингээл улиастаа хоошоо шаарат нэгцээр орол те хоошоо алтан үлгийн шарил байгаа тэрний голоор гараал тэгээл цаашаа цагаан даваа цаашаа динжээ мянгад гэдэр гээл те
дээр их дэмжин мянга гэл ерөөсөө ингээд нөө хамгийн хүнд амьдралтай хэсгүүдийн яг тэд өндөр нь л ерөөсөө ингээд залуучуудад дагуулад 10 баг болгоо. За та нар яаж очих нь хамаагүй ямарчлсан аюу шууны ичдийн орон дээр очих хэвээр. Гэхдээ та нар заавал маршрут замаа өөрсдөө сонго. Тэгтээ гэр орол дундуур явах хэвээр шүү гэдэг чиглэл өгсөн. Тэгээ 10 өөр баг 10 өөр чиглэлээр өгсөн. Тэгээ манай жишээлбэл баг гэхэд нилээ явж явж байгаад Дэмжийн мянган хойдлын нөгөө 70 давхрын оршуулгын газрын яг хойдлоос нь ингэж орж ирээд яг оршуулгын дундуур ингэж явсан. Тэгэл яхад хүүхдүүдийн царайнд их олон өөрчлөлтүүд харагдаж байгаа юм л та. Амар бүр шокнд орсон. Бүр толгойс оройн тэгээд тэр үйл ажиллагаа дууссаны дараа бүгд сэтгэл өвччихэж байгаа байхгүй. За нэр яг би хизээж ингэж явж үзээгүй. Ингэж явж үзсэн надад бүр үнэхээр гайхалтай мэдрэмж төрүүллээ. Нөгөө талаараа би нийгмийн асуудал яг ямар байгаад байгаа, нийгэм нийгэм гэл яриад байдаг. Гэтэл яг бодит байдал ямар байгаад байгаа гэдэгтэй би өөрөө бичлэлж ингэж оролцож үзчихэж өөрөө тэр дундуур нь явж иж ойлголоо. Хизээш ерөөсө тэр дундуур явж үзээг байгаа байхгүй яг орж ирсэн сайн дурын ажил хийхээ орж ирсэн тэр хөлтөд явуулсан нь бол тэр бол гинтийн бөгөөд айгуу сонирхолтой сорилт байсан. Гэтэл ямарчлсан үр дүн бол өнөхөр гайхалтайсэн. Нэг ярьдаг шүү дээ зүгээр сайн дурын ажил хийх хэрэгтэй гэдэг утгаар бас хийдэг хүмүүс байдаг тий. Тийм. Хэрэгтэй гэдэг утгаар нь биш жинхэнэ энэний ч үн цэн юунд оршдог юм бэ гэдэг имийг та нар нүдээр нь одоо жинхэнэ хөрсөн дээр нь буулах нь гэдэг шиг л харуулж өгсөн юм шиг санагдлаа. Тэгээ сайн дурын ажил гэхээр бас сайхан сэтгэл гэдэг үгтэй холбогддог. Тэр ер нь сайхан сэтгэлийг юу гэж хардаг вэ? Сайхан сэтгэл оо. Би сайн дурын ажлыг сайхан сэтгэл гэж ерөөс хардаг вэ? Аха. Сайн дурын ажил гэдэг чинь юунд ямар хувийн нэмэр оруулах чаа. Тэгэд би юуг өөрчлөх гэж гэдэг ухамсарлалтсан тэм хүний үйлдэл гэж харж байгаа. Тэрнээс би сайн хүн болох гэж би сайн дурын ажил хийдэггүй. Би хизээч өөрийгөө гоё харагдуулах гэж би сайн дурын ажил хийдэггүй. Бас өөрийгөө үнэлүүлэх гэж бас нэг талаасаа сайн дурын ажил хийдэггүй. Гол зүйл нь юу гэхээр бодит асуудлаа анхнаасаа би яг 2009 оноос эхлээл сайн дурын ажил хийж явах явцдаа энэ бүх төлөвшөл ойлголтыг авсаар л байсан. Тэг хамгийн ихэнд ойлгосон зүйл бол сайн дурын ажил бол маш хариуцлагатай ажил юм байна. Ядаж би сайн дурын ажил хийж явахдаа л хариуцлагатай болчих юм бол би бусад бүх ажил дээр хариуцлагатай байж чадах юм байна гэдэг хогтгооныг ер нь бол энэ олон жил ингээд сайн дурын ажил хийж явж байгаа ойлгосон. Дараагийн нэг зүйл нь болохоор сайн дурын ажил хийжээс сайхан сэтгэл гэдэг тэр нэр томьёо нэг талаас багтах ёсгүй юм байна гэж ойлгосон. А энэ бол ухамсартайгаар чин сэтгэлээс хүсээд чин сэтгэлээс өөрчлөхийг хүсэж байгаа зүйлдээ боддоор хувь нэмэр оруулъя гэж байгаа хүний яг дотроосоо одоо хүсч тэмүүлж байгаа тэр тэмүүлэл байх юм бол тэр өөрөө жинхэнэ сайн дурын ажил юм болоо гэж боддог. Хүмүүс бол хэлдэж штэ нэг сайн дурын ажил хийчихэл нэг селфи гээл тэ. Тэгэл найз нэг ийм ажил хийсэн шүү гээл тэ. Эсвэл нэг хүн дээр очил гадарсан хүний зургийг нь аваал энэ хүн тослын мос яа гээл амар өндөр ингээл хандлтууд аваал тэ. Ингээй явж байгаа энэ процессыд бол нэг талаасаа айгу буруу зүйл гэж би боддог. Бид нар бол тийм байх ёсгүй. Харин сайн дурын ажлыг утга учиртайгаар хийгээд яг төрөний миний хэлсэн тодорхойлтын дагуу хийгээд тэрнийхээ үр дүнд тэр хүн олж авсан туршлага, олж авсан ухамсар, олж авсан мэдрэмж түүнээсээ холбоотой цаашдаа хийх нийгмээ өөрчлөх гэсэн хүсэл ингэж төрж явах юм бол тэр чинь бол сайн дурын ажлыг чинь шагналн гэж би боддог. Тэгэхээр маш олон залуучууд сайн дурын ажил хийх гэж манад орж ирдэг ч гэсэн би сайн дурынхын дундан байдаг хүний хувьд дандаа л ер нь аль энэ зүйлийг ойлголчих юмсан гэдэг хандлага, тийм чиглэл өгөх гэж хичээдэг. Манайхын дунд бол зөндөө олон төрлийн амбицтай хүмүүс орж ирдэг. Өөс талаа хичээ те. Нийгмиг стандартаар бүтнээр нь эргүүлчихэл гэсэн хүмүүс. Гэхдээ нийгмийнхаа бодит юуг нь өөрчлөх гэдэг юм. Би яг юуны төлөө ажиллах гэдэг юм бэ гэдэг ерөөс ойлгож байгаа залуучууд айгүй ховор орж ирдэг. Тэгэхээр бидний нөө ижиди уут болон яг энэ тодорхой хэмжээний нийгмийн асуудлуудтай нүүр тулгадаг энэ процессыд бол яалтчгүй залуучууд татаад сэтгэлийн дарах гарлаа. А дээрэс нь ухамсар сэтгэлийн явд маш том тийм тесрэл задрал болж өгдөг байх гэж бид боддог. Тэгэхээр манай сонсогчид бас сонсож байгаа хэрэг сайн дурын ажил гэдэг нь зөвхөн чин сэтгэлээс гардаг тэр зүйл юм байна гэдгийг бас сайн ойлгох хэрэгтэй ахын. Тэгэхээр сайн дурын ажил таны амьдралд юу нэг бүр тэр чигээр ингэ нөлөө тавьсан ба штэ. Яг ямар өөрчлөлтүүдийг ингэ гаргаж тавьсан бэ? Сэтгэлгээг чи яаж тэлсэн бэ? Нэг харах үнцэг сэтгэлгээ чи өөрчлөгдөд байгаа штэ ормонгороо. Тэгэхээр одоо магадгүй оюутнууд одоо сайн дурын ажил хийлээ гэж бодъё. Жил хийхэд тэр хүүхдэд жишээ нь ямар өөрчлөлт гарах вэ?
өөрчлөлтийн хувьд бол нэрнг гэсэн миний амьдралд гаргаж байгаа шийдвэр сонголт бүрийн цаад үр дүнд нь бас сайн нэрийн ажлын хувь нэмэр үр дүнгүүд байгаа байхгүй. Ер нь бол би багада их чимхий юу нийгмийн асуудал гэд мантай тийм бүрэг хөөхтэйс. Их дотгошоо хөөхтэйсэн гэсэн үг. Тэгж явж байгаад ахлагангээс эхлээд ер нь бол тодорхой хэмжээгээр өөрийгөө өөрчлөх тийм боломж гарч ирээд тэгээд тодорхой хэмжээгээр оролцооны клуб, хүүхдийн клубт явж эхэлжсэн. Тэгээд хамгийн анхны оролцооны клуб бол хүүхдүүдийн төлөө гэдэг төрөмс байгуулагын дэргэдэг хамгаалалт гэдэг нэртэй protection club байсан. Тэгээд тэр бол яг л нөгөө хүүхд хамгааллын чиглэлээр, хүүхдийн эрхийн чиглэлээр ажилладаг клуб байж байгаа. Тухайн клубт ажиллаж явж байгаа яванда тэр клубын дэд ахлагч нь болоод цаашаа төрийн бас байгууллага байгуулагт нь төрийн бас байгуулгын хүүхдийн эрхийн оролцооны ажилтан болоод ингээд нэлээд олон шат дараатайгаар ингэж явж байгаа. Тэгэд нийгмийн асуудалд оролцож байгаа маш олон залуучуудтай мөр зэрэгцээд хүний эрхийн төлөө дуу хоолойгоо өргөдөг активист тал руугаа нэлээд сайн явсан гэсэн үг л дээ. Дутагдлын ажгаар дуугаа бити өнгөр гэдэг нь хэлдэг шүү дээ. Яг тэрнтэй адилхан үнэхээр л хүний эрхийн зөрчил байвал бид нар дуу хоолойгоо илэрхийлдэг байх хэвээр тэрийг таслан зогсоодог байх хэвээр хүчрхээл гарч ирэвэл тэрэн дээр хажуугаар нь чимээгөө өнгөрөхгүй дуурдаг байх хэрэгтэй, хилдэг байх хэрэгтэй, таслан зогсоодог байх хэрэгтэй гэдэг энэ төлөвшлийг хамгийн анх иргэний нийгмийнхаа яг энэ төрөн бас байгууллагууд явсан сайн дурын ажил хийж явах процесстэй нэг ойлгомс. Эргээд би нийгмийн өөрчлөлтөнд миний хувь нэмэр оролцоо ямар чухал юм бэ гэдгийг ойлгож авсан. Эргээд тэр ойлголтын дээр тэгвэл нийгэм рүү чиглэсэн ажил хийхэд надад ур чадвар хэрэгтэй, туршлага хэрэгтэй. Тэр туршлагыг хаанаалж ханаас олж авах байх хэрэг. Дахиад нөгөө иргэний нийгмийн байгууллага болохоор дамжиж явсан процессууд байгаа хэрэг. Нэг байгууллагаас би өөрийнхөө хоббиг олж авсан байх жишээтэй жишээлбэл зураг дарсаар гад би зургийн хоббитой болсон, гэрэл зураг авдаг болчихсон тийм. Нэг байгууллагт байж хата би илүү яг нөгөө өөрийнхөө ярих, бичих чадвар ч юм уу, ярих чадвар ч юм уу. Ингээд нэг байгуулга байлгын эсвэл төсөл болгон дээр хариуцж явж байхдаа нэг уур чадвар сууж авдаг. Тэгэхээр тэр болгон өөрчлөлөдөг. Гэтэ миний хувьд бол хамгийн том өөрчлөл бол миний яг дотоод хүний дотоод төлөвшлийг бүрдүүлэхэд маш том нөлөө үзүүлсэн. Миний хандлагыг нэгсэндээ маш зөв хандлага тавьж өгсөн гэж би боддог. Яг иргэний нийгмийн салбарт орж ирснээр. Нэгсэндээ иргэний нийгмийн салбарт орж ирэхэд чи маш олон төрлийн хүмүүстэй харилцсан. Илгээбэтэ, хөгжлийн бэрхшээлтэй, тэгэл казак, тэ, ерөөсөө үндэсний цонх, бүх төрлийн хүмүүстэй ингэж нэг харилцаанд ордог. Тэгээд тэдрийг ойлгох гэж хичээдэг болно. Яаж ч би илгээбэтэ хүмүүсээ хараад очирддаггүй, тэ, ялгуурлан гадуурхахдаггүй. Хүний эрхийн мэдрэмжтэй, ойлголттой болох халамж ерөөсөө энэ дотор би ялчж байгаа. Тэгэхээр сайн дурын ажил хийж аваад өөрчлөлтийн талаар сайн асуухад бол яг үнэхээр зарим залуучууд бүтэн 4 жил 5 жил сайн дурын ажил хийсэн мөртлөө ямар ч өөрчлөлт гараагүй сайн дурын ажил байдаг байхгүй ажилтан байдаг байхгүй яг л тэр хэмдээ анх ямар байсан яг л тэр хэмдээ яг л тийм бодолтой яг л тэр үзэл хандлагатай юу нь өөрчлөгдсөн бэ гэж асуумаар хүмүүс бас тарладаг байхгүй хэрвээ чи сайн дурын ажил хийгээд чамд өөр өөр чинь ямар нэгэн өөрчлөлт мэдрэгдэхгүй бол чи тэнд үр дүнгүй ажил хийж юм гэсэн чи зүгээр л магадгүй копи зүгээр төсөл зүгээр л хин нэгэнд ямар нэгэн туслах яг нэг л хэвийн ажил хийгээд байна гэсэн тэгэхээр чамайг ингэж сорилттай тулгуурладаг, чамайг бүр сандрагдаг, тийм 50 бүсэс чинь бүр ингэ гаргаж чаддаг. Тим ажлуудтай нүүрэлд үүж, тулгаруулж, тэгээд маш хурдтай бөгөөд маш тийм зоримог дайчин шийдвэрүүдийг гаргах тийм зүйл рүү чиглүүлж чаддаг байгууллагуудад ер нь бол сайн дурын ажил хийхэд дагаад чи өөрөө асар их хөгжсөн байдаг. Тэгээд тэр хэмжээнд тэр салбартай байгаа экспертүүдээс нэгсэндээ төлөвшлүүдийн авч удаг өөрийн мэдлэгүүд авсан байдаг. Тийм, одоо шилбэл LGBT хүмүүстэй би тодорхой хэмжээнд ингээл яг энэ чиглэлийн үйл ажиллагаанд нь оролцоол, тэр хүмүүстэй харилцаал, тэдний ертөнцийг сонирхоол, ингээл явж ирсэн аа. Нэг л мэдгэд хин нэгэн LGBT тэр гомо тэр гэхин гээл ялхурлаад эхлэхэд би өөрийн мэдлэг хөөе тэр чинь тийм биш гэдээ дуу хоолойгоо илэрхийлж чинь өөрчлөлт байхгүй. А тэгтээ зарим тохиолдолд тэр өөрчлөлтөд бид нэр өөрсдөө анзаараагүй бас явж явах тохиолдол байдаг л да. Гэхдээ л тийм үйлдэл гаргаж байгаа бол таны өөрчлөлт байгаа хэрэг. Анх орж ирээ чи хиний чөлөөлөө ямар нэгэн үйлдэлийг сайн дураараа одоо чин сэтгэлээсээ өөрө гаргаж чаддгүй байсан бол чи сайн дураараа ажил хийдэг болсныхаа дараа тэрийг санаачлагаараа өөрийнхөө оролцоотойгоор өөрийнхөө яг энэ потенциалаар шийдвэрлэх гэж хичээж ямар нэгэн үйлдэл гаргадаг болсон байх юм бол тэр чинь бас чиний өөрчлөлт гэж хэлэх юм. Тийм, ер нь бол тийм сайн дураараа ажил бол хүн тасар их мөгдөг. Хэрвээ яг олж харах юм бол мэдэрч чадах юм бол ухаарч чадах юм бол. Одоо саяны лантуу хүүгийн богц саян гэхэд хүмүүс туслахгаал бүр ингээд цувж исэн шүү дээ. Тэр болгоныг хараад ямар мэдрэмж авч исэн бэ? Үгээр илэрхийлвэл.
төрөний хэлдгээр аста яг тийм ажиргалтай мэдрэмж төрж өссөн. Гэхдээ дагаад нэг л зүйл мэдрэгдэв. Айдас байхгүй. Хоёр төрлийн айдас төрсэн. Нэг айдас нь бол мэдээж энэ олон энэ их хандгийг яаж хариуцлагатайгаар хөргөх вэ гэдэг дээр л ер нь бол хамгийн их бодчихсон. Энэ ч нөрөө тэр чигээр хариуцлага байхгүй. Тэр олон хүний сэтгэл, тэр олон хүний өөрсдийнх нь итгэл, сэтгэлээ шингээж өгсөн энэ хандвийг би яг л зорилттой тайлтан зөв аргаар хүргээд өгч юмсан гэдэг тий. Нэгсэндээ тэн чинь би ч юм уу эсвэл манай удирдах багчдын хэсэгэн хүний асуудал биш байхгүй энэ чинь. Энэ чинь маш олон хүний асуудал байхгүй. Тэгэхээр энийг л нэг яаж зөв, яаж хариуцлагатайгаар түгэх вэ гэдэг тийм тодорхой хэмжээний айдас анхлаад бол төрж ирсэн. Нөгөө нэг айдас нь болохоор сүүл рүү хүмүүс жоохон туйшрал руу маш их орж ирсэн. Ерөөсө биенийга хит их даган дуурайж үнэхээр чин сэтгэлийн ханд уу гэхээс илүүтэй ер нь бол яг нийгмийн гинж дагсан тий. А тэднэр лөө нэг очил гоё олчих юм байна да гэсэн тийм мэдрэмжтэй ирж байгаа хүмүүс сүүл рүүгээ их давмгаалж ирэх гэсэн. Яг тэр мэдрэмжтэй хүмүүсээс жоохон айж ирхэлсэн. Ер нь бол яг ингэж ярих муухай ахалтаа. Гэхдээ л тэр хүмүүсийн хандлага чин сэтгэлээс өгж байгаа хүний хандлага хоёр шал өөр байдаг. Ер нь бол би ханд уу олон төрлийн ханд уу хүлээж авч байгаа олон ч хүмүүстэй уулзч ирсэн. Гэхдээ үнэхээр өөрөө хүсэж ирж байгаа эсвэл зүгээр л гоё зураг авахгүйлах ч юм уу тодорхой хэмжээгээр тийм мэдрэмж аваад явж байгаа хүн хоёр үнэхээр ялгаатай байдаг. Яаж гэвэл бидний чин сэтгэлээсээ ингэж маш их ингэж энерг зарцуулж байгаа яриаг сонсож байгаа байдлаас л ерөнхийд ажиллахдаг байхгүй. Амар ингэж чухал энэ юуны төлөө яаж байгаа ингэж асуулт асуучдаг. Асуултыг ингэж тайлбарлаад ингэж ярьж итэл шал өөр тийш харчихсан өөр юм харсан. Энэ ямар гоё юм ч гэсэн эсвэл нэг селфиг явж удаг ч юм уу. Харахад яг уу бид нэр тэр бүх зүйлийг хүлэн зөвшөөрөх ойлгох тийм сэтгэлийн дархлаатай хүмүүс л тийм. Гэхдээ хүн болгон өгж байгаа зүйлийнхээ цаад мөн чанар утга учирыг ойлгодог, ойлгож өгдөг байвал эн чинь өөрөө жинхэнэ оролцоо юм шиг санагддаг. Тэгэхээр үнэхээр сайн дурын сайн дураараа сайхан сэтгэл гэж ярьж байгаа бол тэр хүнд өгч байгаа бол аливаа зүйлийг юу гэдэг тийм ямар нэгэн зүйлийн хэлбэр эсвэл гоё ганган харагдах эсвэл сайн хүн болох гэж тэгж хиймэл дүр зураг үзүүлж өгдөг битий байгаасаа гэж айгүйх хүсдэм ер нь бол. Тэгээ манай дээр нэг хандивлагч иржсэн. Би тэр хүний үгийг ерөөсөө мартдаггүй. Тэгээ манайх ч нэг юм нэг жижиг гэн ханд бүртгдэг бүртгэлтэй. Тэгээ дээрэс нь ингээд батламж хоёр өгдөг байхгүй. Тэгээд нэг их ч ингээд буйны ажилд маамаа ингээд 49 хоногт ингээд буйны үйлд ингээд та нарын ажлыг ойлгодог учраас та нарыг дэмжиж чигээд бүх буйныхны ажлыг ингээд нэгч навчирч өгч гээд надаа. Тэгэл би нөгөө нэг угасаал яг хандивлагч болгоны хүлээж авал их чаа ингээд батламж за энэ баримтна гэл өгөх гэсэн чинь тэгээд нөгөө зураг бас бид нар авдаг. Тэгээд яг зураг авах гэсэн чинь за миний дэв ерөөсө зураг мөр постлох ерөөсө хэрэггүй. Ер нь буйны ажил гэдэг чинь хэрвээ тэгэл зураг тавиад постлогч юм бол энэ буин биш болчихно. Энэ ерөөсө чин сэтгэлийн илэрхийлэл юм байна. Энэ дээр ерөөсө битий миний дэв ямар нэгэн постл их чинь баг энэ батламжийг ч авмаргүй ингээд надад тэрэгч хэлж байгаа. Тэндээс би өөрөө хүртэл амар ухаарлал авсан байхгүй. Амар тийм тэр чин цаана амар том мессеж өгч байгаа байхгүй. Тэр бол хэвээр яг миний хувьд бол амар том мессеж байсан. Тэгээд тэрнээс хойш юу нь бол нэг хандлагчдаг айгүй хажигддаг болчихсон. Зөндөө олон хандлагч нар орж ирдэг. Ян занзын л зан аршин, характертай, сонирхолтой. Зарим нь бол үнэхээр хоёрдогч ашиг сонирхлоо харж ирж байгаа ч гэдэг. Ян занз байдаг. Тэгэхээр ямар ч юм гэдэгт сандрын ажилч тэр хандив тусламж энэ хандив арга хэмжээч тэр бүгдөө л цаан цаанаа бас яг мөн чанар үнэ цэнэ ойлгох юм бол айгүй өөрөө хөчдөөс ойлгож өгөх гэдэг чинь их чухал шүү дээ. Танай хоёрын үйл ажиллагаатай танилцчих нэг хоньны түүх ярьжсэн. Аа за. Тэр талаар манай сонсогчид бол бүгд мэдэхгүй байх. Тэр хоньны түүхийг хоёлоо сайхан ярил л та. Ямар очиртэй Монголын одоо хамгийн үнэтэй хонь болсон гэдэг байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэг, Монголын хамгийн үнэтэй хон дээрээс нь Яманас үнэтэй хон гэдэг байна шүү дээ. Тэг, тэгэхээр ер нь Ховд аймагт тийм айхтар том сүлттэй тийм хон үүд юм байна л да. Тэгэд Ховд аймагаас нүүж ирсэн нэг малчин энэ Дархан аймгийн Булагт гээд суманд ерхэд бол мал малдаг байжгаад манай үйл ажиллагааныг харжгаад за би танад нэг хон өгье гээд. Тэгэд манай байгууллагаас удирдлагын 2-3 хүн очиад хоныг нь хүлээж авсан. Тэгээ бид нэр хоньо хүлээж аваад тэр залуутаа нилээн ярьслаг өдрхийгээд өөрөө ч гэсэн нилээн тийм төлөвшөлттэй малчин гэхээр л бүх интернет болон бүх юмнаас тасарсан биш харин ч бид нартэй адилхан л яг сошиалд хамт амьдарч байгаа хүмүүс байхгүй. Ээ ястаа өөрийн биеэр очиж чадахгүй байсан. Ашгүй ингээд зориод ирлээ гэд
хонь бэлгэлжсэн. Тэгээд бид нэр тэр хоёр хүний хоньыг хүлээж авчаад сошиал дээр, фэйсбүүк дээр дуудлага худалдаанд оруулаад тэр хонь 1 сая төгрөг болсон байхгүй. Тэгэхээр Монголын хувьд бол 1 сая төгрөгийн үнэтэй хонь бол байхгүй байх. Тэгээд тэгэхээр ялчгүй гайхалтай хонь байсан. Тэгээд онцлог гэвэл яг нөгөө малчин байсан ч энгийн малчин ч байсан бид нэр оролцох боломжийг бас бүрдүүлж өгсөн гэдгээрээ бас их чухал юм л да. Оролцооны оролцох хэлбэрийг нэх олон төрлөөр гаргаад өгчөл хүмүүс ер нь оролцох маш их дуртай байдаг. Одоо магтгүй энэ дугаарыг сонсоод ямар нэгэн байдлаар тий тусламар байгаа, нэгдмээр байгаа хүмүүс ийж болно шээ. Заавал аян зарлах үед биш. Манай нэг найз жишээ нь төрсөн өдрөөрөө бэлэг авахын оронд одоо тэр төрсөн өдрүүдийнхаа бэлэг авах мөнгөө найзуудаасаа цуглуулад танай бас төвдөр очиж тийм сайн дурын ажил хийжсэн. Тэр шиг ийм хүсэлтэй хүмүүс хамгийн ихэнд одоо хайшаа хандах хэрэгтэй, танай пэйжээр хандах хэрэгтэй юу? Байнгын энэ ажлуудыг ингээ хүлээ авах бэлтгэлтэй ажилтгу энэ талаар ер нь мэдээлэл өгвөл. Тийм, бид нар чинь ер нь бол байнгын бэлтгэлтэй байгаа л да. Гэтэ яг хаа зарим тохиолдолд яг хаа үнэхээр их ажил их байгаа үед ч юм уу, ачаал авсан үед зарим амралтын өдөр бид нар хандаа жоохон хүлээж авдаггүй. Яа тэгэхээр ажилчтай бас амраах хэрэгтэй, маш их ачаал авдаг. Босод үед бол харьцангуй нэлцтэйгээр бид нар бол байнгын төвтмөл хандууд бол авдаг. Тэгэхээр төрсөн өдөр байна уу, эсвэл юу байна уу, босод бүхэл хэлбрээр манад ерөөхдөө бол хандуу өгөх боломжтой. Тэгэд бас яг нэг байнг бичилж өгч чадахгүй маа гэхэд өдөр болгон 100 төгрөг, сарын 3000, жилийн одоо 36000 төгрөгний яг ингээд өдөр болгон татдаг тийм систем байдаг. Ижидтэй ахч гээд тэр системд нэг удаа бүртгүүлсэн байхад та байнгын нэгсэндээ хөвгт хамгааллын салбарт өдөр болгон та хөвгт хамгааллын салбарт хувь нэмрээ оруулах боломжтой байдаг. Тэгэхээр яг тэргээр холбогдож болно. Эсвэл бид нартай холбогдоод шууд манай пэйж рүү хандаад тэ ижидтэй орон гэсэн пэйж рүү шууд бичээд хандах юм бол бид нар бол байнгын тогтмол мэдээлэл болон хандвын данс чиглэл ер нь бол бүх юмд хариулаа явж байгаа. Бид нар ч ер нь бол тэгэл шүн өрөө байсан ч гэсэн хариулаа л өгчтэй шүү дээ. Ер нь уул нь бол аллах. Ер нь таны хувьд нийгмийн чиглэлээр ер нь суралцаж төгснө үү? Яг ямар мэрэгчлэр? Би эргэцүүлч мэрэгчлэлтэй. Хуульч гэсэн үү шүү дээ. Гэтэ хуульч бол болоог л дээ. Яг эргэцүүлч. Хуульч нь болоход дахиад 2 жил дээр ажиллаад, мэрэгчлэрээ ажиллаад, шалгалт өгөөд тэнцсэний дараа хуульч гэсэн нэр алдрыг авдаг. Тэгэхээр ер нь бол одоо бол би яг эргэцүүлч гэдэг статусаар явж байгаа. Эргэцүүлэн тусалж байгаа зүйл дээ шүү дээ. Яг тэр чиглэлээр явж байгаа гэсэн. Тэгээ төгсөөд яг хамгийн анхны ажлын гараа нь юу вэ? Миний одоо хамгийн анхны ажлын гараа ер нь бол яг би оюутан байхдаа дандаа ажиллаж байсан. Тийм бодлого залсан хэлт гэдэг төр байгууллагатай би залуучдын хөгжил харилцан ажилтнаар ажиллаж байсан. Тэгээд яг оюутан байхдаа залуучдын дунд хүчрхээллийн асуудлаар налахт өргөлт яг кейс судалгаа хийж байсан. Давхар бас нэг залуучуудад чиглэлсэн чөлөө цагаа өнгөрүүлэх боломжтой энэ орон зайг бас судалж байсан гэдэг юм. Яг ингээд тиймэрхүү ажлууд хийж явжсэн. Тэгээд яг оюутан болсныхаа дараа манай нэг оюутан хоёлаа нэг компани байгуулъя гэж хоёлаа нэг компани байгуулах гэж үзэж байсан. Яг ширээнээс дөнгөж гараад бит хоёр бол яг нэг 5 сар хэртээ ер нь бол нилээ яваа. Тэгээд ер нь бол гоё хамтдаа дампуурж байсан. Ямар ч хэлээ. Үйл хөдлөл хийж ирэнгээр л дээ. Ер нь яг хөө нэг талаасаа бол яг бит хоёрын ажиллах арга барил нэг тохироог байх. Хоёрдугаар талаар бол яг бас яг нэг бизнес эрхэлжсэн туршлага байхгүй. Нөгөө талаас бас нөгөө яг ажиллах сонирхол нь бишээс учраас бас төдийлөн тэрнэр тэгж их цаг зав одоо хүсэл тэмүүлэлээ бүх зүйлээ ингэж гаргаагүй байх гэж би боддөг. Тэгээд дараа нь болохоор би Global Event гэдэг нэртэй компанид бас нэлээ ажиллаж байсан. Тэгээд тэр компанид олон нийтэд харилцах ажилтнаар ажиллаж байсан. Тэгээд давхар нөгөө event manager хийж байсан байхгүй юм. Маш олон тийм үзэсгэлэнгүй зохион байгуулдаг. Нөгөө талбайн зохион байгуулалтны хуваарлалтуудыг хийдэгээ тэнд байгаа бүх худалдаагч нартай бүгднтэй нь тулж ажиллана тийм. Ямар л асуудал шийдэрн, ямар л гомдол ирнэ тэр болгонтэй нь шийдвэрлэж ажиллана. Дараагийн ээлж нь бас яг тэр нөгөө event company-с учраас нөгөө хүүхдийн тоглолтод агиох тоглоом зохион байгуулдаг гэсэн. My Little Pony, ногоон эдэргээл тийм. Энэ жүжигүүдийг бас яг тавилцж байсан. Тэгэхээр яг тийм айгуу тийм сонин туршлагуудыг даван туулсан ч гэсэн тэр байгууллагууд надад тийм айхтар төлөвшөл өгсөн санагддаг. Яг л би 30 хүнд тойруулж загнуулж байхдаа үдээс нь нээсгэлээс харилцах тийм ур чадвар ухааныг тэр ажилласаа олж авсан байгаа байхгүй. Хичнээн олон бүх ажлыг одоо юу гэдэг нь маш цөөхөн үнэтэй ч гэсэн нэг хүнээр 3-4 ажлыг ажлын ачаалал аваад тэгээд ажлаа нуглаад ард нь гарах төлөвшлийг ч гэсэн би Global Event-ээс авсан байгаа байхгүй.
Тэгээд болгож залсан хинэлтээр бол илүү бичиг баримтын төвшөнд илүү аливаа зүйл дээр official харилцах те. Тэгээд нийгмийн асуудал дээр дуу хоолойгоо илэрхийлэх, бодлогын төвшөнд ажиллах энэ төлөвшлүүдийг энэ байгууллагаас авсан. Байгууллагаас л тодорхой хэмжээний төлөвшлүүд аваадсан байна. Тэгэхээр тэр бүх туршлага дээр үндэслээд Лантон төх өдрөн бис байгууллагатай ер нь бол ороод эхний жил бол office manager-ийн ажлыг хийгээд дараа жилээс нь office manager-ийн ажил, хуулийн зөвлөх ажлаа хослооч хийгээд нэгсэндээ мэрэгчлэр ажиллаж байгаа гэсэн. Тэгээд одоо л яг хөтөлбөрийн ажилтнаар ажиллаж байгаа. Хөтөлбөрийн менежер албан тушаалтайгаар одоо ер нь бол яг илүү төсөл хөтөлбөрлөө нэлээд анхаарч ажиллах төлөвтэй байгаа. Тэгээд одоо нөгөө барилга байгууламж маш олон төрлийн ханд уу энэ их ачаалттай ажил маань нэлээд багасж байгаа учраас одоо илүү бас нөгөө нийгэм рүү чиглэсэн том махан төсөл хөтөлбөрүүд дээр дамжуулаад өөрчлөлтүүдийг үзүүлэх чиглэл рүү нэлээд багсж байгаа. Тэгээд өөрөө ч гэсэн суралцах мэрэгшил шаардлагатай. Тэгээд тэр тал руу илүү анхаарч ажиллаж байгаа гэсэн үг. Нөгөө ажлын талаар асуусан нь ажилдаа дуртай байх талаар асуусан юм л та. Ерөнхийдөө одоогийн залуучууд нөгөө мэрэгжил сонголтоос айгүй хэцүү болсон байна. Энэ чинь бид нарын амьдралдаа гаргадаг хамгийн наад захын хамгийн том шийдвэр шүү дээ. Дуртай мэрэгчлэрээ ажилдаг хүмүүс байх, эсвэл бүр нөгөө мэрэгчлээ солиод энэ би биш юм байна. Өөрийнхөө хүмүүс тэр сонирхлыг олж мэднэ гэдэг чинь маш төвөгтэй асуудал хэвгүй юу? Тэгэхээр би Facebook пост-ийн уйсан тэгсэн чи яг ажилдаа ингээд маш жаргалтайгаар бүр ингээ урам зориг авч тий. Тэгж ажилдаг гэж бичсэн байсан л да. Энэ өөрийнхөө сонирхлыг хэрхэн ингэж олж тэгээ ажиллаа ийм гоё жаргалтай хийж байна. Тэр нь яг сонирхол биш учраас маш олон хүмүүс ажилд сольж гээ. Эсвэл тухайн ажлуудаасаа өөрийн хүсэлтээр гарж гээ, тий. Шантарж гээ. Энэ бол яг нийгэм дээр залуучд толгорж байгаа маш том тэмбэршил. Миний хувьд бол яг урд урд нь ажиллажсан байгууллагуудаас гарсан шалтгаан ч гэсэн би бас юм хайж лээсэн байгаа байхгүй. За энэ миний сонирхдаг зүйл мөн үү? За би энэ миний ажиллах юм аяг мөн үү өдөр гэх тээ. Олон зүйл хайж исэн. Цинэнд бол Антон дохойд орсны хувьд бол энэ үнэхээр яг нэг талаас миний ажлын одоо хуугны ажиллах аргачлалд хамгийн тохирсон байгууллага байхгүй. Нэгдүгээр шүү дээ. Хоёрдугаарт миний хувьд болохоор маш тийм нэг хүсдэг мөрөөддөг хүүхд байхасаа л ихэж хүсдэг мөрөөддөг мөрөөдөл мэн өөрөө миний ажил болчихж байгаа байхгүй. Тэгэхээр би ажилдаа хайртай байхаас өөр сонголт байхгүй. Тэгээ 3 дугаарт болохоор тэр дунд байгаа хамт олон тэгээд түүнээс үүсэж байгаа маш олон ажил, ажлын нөлөөлөл нь өөрөө бидний хувьд ялангуяа миний хувьд надад маш их тийм нөлөөлөл өөрчлөлтүүдийг авчирсан. Тэр нь болохоор ажилдаа дуртай байх шалтгаан бас нэг хэлбэр нэг. Хамгийн сонирхолтой нь манай байгууллагт ажиллаж байгаа ялангуяа энэ яг гол офисыг дунд шатны удирдлага явж авч байгаа ч тэр дээд шатны удирдлага авч байгаа хүмүүсийн нэг сонирхолтой зүйл нь бид нэр яг тийм өөр өөрсдийнхөө хүсэж байгаа мөрөөдөж байгаа бүх зүйлээ ингээ хамтдаа холбчихсан. Тэгээд тэр холбосон холбоосууд нь ерөөсөө ингээд маш сайн ингэж бэхжсэн хүмүүс байгаа байхгүй. Яг тэр бүгдөрөө л дуртай зүйлээ хийдэг байгаа байхгүй. Тэгээд дуртай зүйлээ өөрийнхөөрөө тэгээд яг өөртөө нэгжлэн яг тийм төрлийн хүмүүстэй хамтдаа нийлээ хийхээр эндээс бол маш олон төрлийн төрөний хилдэг шиг гайхалтай мэдрэмж авч байгаа юм л та. Мэдээж нэг ажил болгон өөр өөр ингэсэн сөрөг мэдрэмж байгаа. Зарим тохиолдолд яг үнэлэхэд би одоо жишээлбэл манай хамгаалалт байранд ажиллаж байгаа ажилчид гэхэд ижидийн орн гэж ярихад маш гоё их хэдий ч гэсэн цаана маш их стресс авдаг байхгүй. Хамгаалахын ажилтаа хамгаалахын зохицуулагч хэдэл тийм жин асар их стресс авч байгаа. Нэгдүгээр нь чинь ажилчдын стресс орж ирнэ. Тэр нь тэнд байгаа хүүхдүүдийн бүх кейсийг бүгдийг мэдчихэж байгаа тийм. Бүх хүүхдүүдтэй нүүр тулжуулж байгаа. Ингээд амар их стресс авч байгаа. Гэсэн ч гэсэн ажилтаа хайртай учраас тэр хүн тэр бүх зүйлийг давж байгаа тийм. Стресс менежмент хийхний хэлсэн ч гэсэн бас нэгдээд тэр бүх зүйлийг хангалттай давж чадахгүй. Гэхдээ юу дагуулхад нөлөөгөө төлөөд өгөхээр нөгөө ажилтаа хайртай байгаа, дуртай байгаа тэр зүйлээс олж л тэр олон бэрхшээл даваа нохчаг давж байгаа байхгүй. Гэхдээ зарим тохиолдолд яг үнэлэхэд үнэхээр ингэ дургүй ажил гэхээсээ илүү тийм. Нөгөө дурлах шалтгааны олоогүй ажлуудаас хүмүүс амархан яваад өгчтэй юм шиг. Тэгээ бид нар чинь нөгөө дотроо нэгдүгээр ажлыг ажиглалтаар хийх, хоёрдугаарт ядарсан ч гэсэн ажиглалтаагаар ядрэ гэдэг тийм үрэг манай ялангуяа офс багийнхаа амирх ярддаг аахгүй. Тэгэхээр хичнээн их одоо шил би саний 14 хоног бол амар ачаалттайсэн ч гэсэн бид нар энийгэл дараахын комсыг ажиллаар авчих. Бид нар ямар сони хүм бэ гэл те ямар сони хүмүүс ээ гэл өөр өөрсдөө ингээл нэг талаас юу яаж аврамшуулж байгаа юм шиг нөгөө талаас гайхаал те. Гэтэл энэ дундаа нэг ажиргалтай тэндээсээ нэг авдаг мэдрэмж нь байгаа учраас хүн хизээш тэрнээс ядрах гэдэг мэдрээс илүүтэй энийг давчих юмсан л гэдэг хүсэл нь нэгт яваад байна. Тэгэхээр ер нь бол яг мэржил сонголтын асуудал дээр чи юу хийж чадах вэ? Чи юунд дурлж байна? Чи тэр дурлсан зүйлээр чи юу бүтээж чадах байх вэ?
би хизээч дууч чадахгүй учраас би дуучин болохыг гэж болохгүй штэ. Би хангалттай хэмжээний сэтгүүлчг мундаг бичиж чадахгүй учраас би сэтгүүлчин салбар руу орч чадахгүй нэ. Тэгэхээр яг тийм үнтэй л адилхан хүн болгон өөр өөр өгөгдөлтэй байдаг. Тэр өгөгдлөө бүгдэрийнгээ тэр хүн өөр өөрийгөө сайн таньж чадсан хүн л нөгөө мэржил сонгоход бэлэн болцсон юм шиг санагддаг. Тэрнээс биш амар мундаг багш зөвлөөд амар мундаг ментор амарлаг лектор коуч хилээд тэр хэлснээр нь хийгээд яв гэсэн үг биш байх. Тэр бүх зүйлээс чи өөр өөрийгөө сонсонгуйтай дүгнэлт хийх нь шүү дээ. За. За энд нэг хүн ингэж хэллээ. За багш минь тэгж хэллээ. Аа минь ингэж хэллээ. За одоо би өөртөө ярилцъя. Одоо эцсийн шийдвэр би гаргая. Тэ? Яг ийм л процесс руу манай дараагийн дүүнер мань орохгүй болол алдартай мундаг лектор уншдаг нэг хүний яриа эсвэл телевизээр гарч байгаа нэг хүн эсвэл инстаграм дээр инфлюенсер гэж явж байгаа нэг хүний яриаг сонсол мэрчлээ сонгоно гэвэл энэ үгүй байхгүй. Үгүй энэ бүр үгүй гэж хэлмээр байхгүй. Энэ чинь нэстэ жинхэнэ амьдралгүй шийдвэр шүү л гэж хэлмээр. Хамгийн амьдралтай шийдвэр бол өөр өөртөөгөө өөр өөр дөрөөр толгуулсан чи өөрийнхөө боломж өөрийнхөө өгөгдөлтөөр толгуулсан тэр шийдвэр л хамгийн үр дүнтэй шийдвэр. Тэгэхээр ерөнхийдөө өөртөө ярилцлаа гэсэн. Тийм өөртөө л ярилцсан. Эцсийн үед чи өөрийгөө л мэдж байгаа шүү дээ. Чи юуг чадах юм, юуг чадахгүй юм, юунд дуртай юм, юунд дургүй юм, чи юунд бүтээмжтэй дээ, юунд бүтээмжгүй гэдэг. Ямар цагт чи амжилттай ажиллаа хийгээд байдیں۔ Ямар цагт амжилтгүй хийгээд байдیں۔ Одоо эн чинь хүртэл одоогийн нийгэмдэр амар чухал болчиход шүү дээ. Хичнээн өдрийн цагаар бүтээмжгүй хүнийг өдрийн цагаар шахаад юу ч тэр хүний гараас гарахгүй шүү дээ. Тэгэхээр за чи шууд ажил өдөр нь амарлал гээд энэ зохицуулт одоо хайрцангуй нэлт болчихлоо шүү дээ. Ажлаа сонгох талаар, мэрэгчлээ сонгох талаар бас сайхан зөвлөгөө өглөө. Тэгэхээр одоо сонирхол хоббины чинь талаар илүү дэлгэрэнгүй яри. Миний харснаар гэрэл зураг авчийн, медиум дээр биччихийн, тэ? Дээрээс нь сайн дурын ажлууд хийж ингэ л яриул ярихаар шүү дээ. Тэгэхээр юу юу сонирхож өгдөг хүртэл хаана хаана юу хийж, хаанаас ямар чадвар суралцаж явбаа. Төрөө нөгөө хэлжсэн шиг ерний нийгмийн байгууллагат ажиллаж байхдаа би ч 2009 оноос эхлээд ерний нийгмийн байгууллагат оролцож явсан. Тэгээ явж байх хугацаанд ерний нийгмийн байгууллагат нэг юм проблем байдаг гэсэн хэвгүй. Баримтчлалт хийхэд ерөөсөө юу байхгүй тийм мэрэгжлийн зурагчин байхгүй. Бичлэг хийдэг тийм камерч гэж бас тухайн үед нэг байдгүйсэн. Тэгээд ганц нэг байгууллагат нь камертай. Төнгөт яг нөгөө гэрэл зураг дуртай хүн тухайн үед айгүй дуртай байсан. Гэхдээ камер огт байхгүй. Зүгээр л уцаараа дараа явдаг нөхөр чинь байгуулгад санал тавиад би танаа ингээ үйл ажиллагааны шиг баримжуулдаг үн төлбөргүй ээж үгүй. Та нар камерыг гаргачих гээд тэгээд ерхэд бол нэгс нэг камертай ажиллах ур чадварыг ерний юм байгуулгад ажиллаж байхдаа олж авсан. Яг ерөөсө би нөгөө гэрэл зургийн сургалт эдэрт ерөөсө явж байгаагүй. Ерөөсөл эхний ээлжинд бол автоматар нь тавьж ажил зураг авдаг байсан. Дараандаа нөгөө нэг эм дээр нэг механик дарын тавьж аваад өөрөө тохиргоогоо хийгээд өнцөг болон гэрэл зүдрээ өөрөө тохиргоолтдаг болоод ингэ авсан. Тэгэхээр яг нөө гэрэл зургийн сурах боломжийг бас иргэний юм надад өгсөн байгаа. Яаж ч би гэрэл зурагт аягүй төртэй. Тэр зүгээр баримтат гэрэл зурагт бол маш их төртэй. Яг юу нь гоё гэдэг вэ? Баримтат гэрэл зургийн гайхалтай зүйл нь тавцгүй бөгөөд үнэн мэдрэмж. Тухайн цаг үеийн акшн, тухайн цаг үед авсан хөргөч бай, үйл явдлын зурагч бай, эсвэл цурал зурагч байсан юм. Тэр маш их үнэн өгүүлж байгаа байхгүй. Яг тавилттай зураг, яг баримтат зураг хоёр бол шал онд. Баримтат зургаас бол үнэхээр үнэн өнөрддөг. Тавилттай зургаас цаанасаа л нэг за наа чинь жоохон эффекттэй гэсэн тийм хөдөлмж төрүн шүү дээ. Ер нь л тавилттай зураг тэнд дээр засвар орж байгаа эдит мэдээж юун дээр ч гэсэн баримтат зурагт дээр шин жоохон эдит орж байгаа л та. Гэхдээ тэнд юу нь хамгийн их ямар ч засваргүй байдаг гэхээр тэр зургийн чинь гэсэн үнэн нь ерөөсөө ямар ч засваргүй байдаг. Тэгээ тэр утгаараа би баримтат гэрэл зурагт бол үнэхээр хайрт. Тэр дундаа хар цагаан зурганд зөвхөн цагаан хар өнгөөр үнэн илэрхийлэх, тэр үйл явцыг илэрхийлэх тэгэд тэрийг ер нь бол гэрлэр зурна гэж яриад байгаа шүү дээ. Тэгж зурдаг тэр процесс бол ерөөхдөө дуралдаг учраас одоо хүртэл ер нь гэрэл зурах ихээ сонирхлыг орхоогүй. Тэгээд жил болгон бас хүмүүс гэрэл зургийн уралдаан ингэ болдог. Баримтат гэрэл зургийн чиглэлээр. Тэгээд тэр зургийн уралдаанд бас 2 жил бол амжилттай орсон. Энэ жил бол өндсөн. Нэг бол нэг тал нь бол гэрэл зураг, нөгөө тал нь аллах жоохон бичих гэж оролддог. Тэгээд өөрийнхөө авсан зурагтайгаа хослуулж бичих гэж оролддог. А нөгөө талаас бол нэг жоохон яруу найргийн бичвэр бичих гэж оролддог байгаа. Тэгээд мэдээж бас нөгөө номонд их хайртай учраас
номын клубүүдэд тодорхой хэмжээний өөрийнхөө хувийн нэрийг нэлээ оруулж явуулсан. Нөгөө юунд орсон байсан шүү дээ. Нөгөө Book Cafe Mongolia. Тийм. Гэт сүүлд нэгдээд ажиллаж байгаа. Өмнө нь тарих зэнэглэгчдийн групп гээд бас үүсгэн хамт үүсгэн байгуулалцаад. Тэгээд бас постийг чи харсан л та. Энэ хорвоод ном хүүхд хоёрын төлөө ер нь ал зүтг нэ. Хүүхд хамгаалалтын төлөө гээд бичсэн байсан. Тэр чинь бас шууд ингэ сэтгэлд хүрч байгаа байхгүй юу тийм. Номонд яагаад тэгэж их дурлаа тийм. Тэгээд танаа энэ клубүүд чи ер нь ямар зоригтой вэ? Энэ талаар дэлгэрүүлээд ярил. Тийм, ер нь бол яг хаа номын клуб болгоно л дор бүрнэ уншигчдыг нэг талаас нь сайн уншигчдыг төрүүлэх, нөгөө талаас нь огт уншдаггүй хүмүүсийг уншдаг болох, хэл соёлоо бас утга уран зохиолыг олон нийтэд түгээн дэлгэрүүлэх, таниулах чиглэлээрөө өөрсдийнхөө чин сэтгэлээр зүтгдэг хүмүүс байдаг. Тэгэхээр тарисаглагч намын клубт бол хамгийн анхлаад зүгээр л бас яг сонирхлын дагуу л нэгдэж орж исэн. Тэгээд яг 5 жилийг яг тэр клубт зарцуулж явж авах хугацаанд маш олон уулзалтууд хийгээд маш олон хүмүүс нам руу татах тийм сэтгэлийг төрүүлж чадсан гэж боддог. Book Cafe бол миний хувьд бол дараагийн дотоод төвдөг том мөрөөдлийг биелүүлэх хамгийн том хүчтэй орн зай гэж хардаг. Яа тэгэхээр би Монголын газрын зургийг хараад заавал очиж үзэх ёстой газар дунд нь байх нэг номын сан бүтээгээд өөхөх юмсан гэж мөрөөддөг байхгүй. Тэр номын сан гэл бүтээх тэр мөрөөдлийг бүтээх одоо чухал хүч өөрө Book Cafe гэж хардаг. Муухайгаар ярил л да. Би өөхтэй хүртэл баг нэмсгэлж өөхгээр тийм ажиглалтай мөрөөдөл миний хувьд л. Яа тэгэхээр би өгсөн ч гэсэн 200 жил тэр орчин тогтноод тэнд 700 сая хүн тэнд боловсрал эзэмш боломжтой байхгүй. Тэгээд маш олон хүнд өрөөгөөж өгөх тийм орон зай гэж хардаг учраас би номын салбарт одоо хүртэл ажилласаар байдаг. Би бол зохиолч биш, би гайхалтай уншигч бас биш. Гэхдээ би гайхалтай мөрөөдөгч хүн гэж би боддог. Тэгэхээр энэ мөрөөдлөл яг би биелүүлж чадах юм бол энэ амьдралаас би дуртай бүр ажиргалтайгаар буцахад бэлэн байна гэж би дандаа өөртөө урам зориг өгдөг. Тэгэхээр энэ мөрөөдлийг Book Cafe-ийн хамт олонтойгоо бүтээн гэж боддог. Манай залуучууд ч гэсэн Book Cafe гэдэг өөрсдийн яг ийм кофе шоп, номын сан бүх зүйлийг хослосон ийм орон зай бүтээч хэмсэн гэж хүсдэг залуучууд. Тэгэхээр бид нар ч гэсэн энэ мөрөөдлөө холбоод илүү томоор харах юм бол энэ мөрөөдлөө бүтээж чадах байх л гэж боддог. Хүүхдийн чиглэлээр ажиллаж байгаа энэ чиглэлчдэр, номын чиглэлээр ажиллаж байгаа энэ чиглэлчдэр эцйн нүндээ огтлцлын өөрөө хүүхдэл байгаа байхгүй. Хүүхэд хөгжин, хүүхэд сурна, хүүхэд хамгаалагдана, хүүхэд хайрлагдана. Хамгаалагдсан, хайрлагдсан хүн илүү хөгжин, хөгдсөн, боловсрсон хүн илүү их хайрыг төгөн, илүү их гайхалтай нийгмийг бүтээн, илүү их тий уур шимээ бусад хүмүүст түгээж чадна. Тэгэхээр энэ хоёр зүйлийн төлөө л миний одоо яг амьдрах амьдралын зорилго үргэлжилсээр байх болно. Тийм. Дотоод мөрөөдөл бизнес мөрөөдөл хүртэл дандаа хөгжтөй албад байдаг шүү. Ямар гоё хүүхдийн төлөө төрсөн юм бэ? Бас бичдэг шүү дээ медиум дээр. Тэгээ бичгээрээ юу нэ ямар мэдрэмж авдаг вэ? Юу нэ яагаад бичдэг вэ? Заримдаа би нийгмээс авсан мэдрэмжүүдээ гадагшлуулах гэж бичдэг. Тайвшрах гэж бичдэг. Асар их стресстэй нийгэм донд бичих бол нэг талаас тайвшрал. Яа тэгэхээр энэ бичвэр чинь өөрөө миний дотор байгаа энэ асар их хурлцсан энэ энергийг тодорхой хэмжээгээр үг үсгэн хувлаал гаргаж байгаа нэг хэлбэр байхгүй. Хэрэв би дотоо гатглаалах юм бол мэд бодлого тесрэхэр байхгүй. Яг л би лантуугийн богц айнаар ингээл бүтэн ингээл тойрол явж байхдаа ингээл стрессдгээр бухимдахаар шаналхаар эмзэглэхээр асар олон дүр зургуутаа уулзч байгаа юм л. Гэхдээ тодорхой хэмжээгээр тэрийг бичиж гаргаж эсвэл хин нэгнтэй ярилцсны үр дүнд энэ өөрөө бас нэг талаас сэтгэл зүйн эмчилгээ болчих. Хэрвээ би тэрийг гаргахгүй бол өөрөө тэрнийг живчих гээд байгаа байхгүй тий. Тэгэхээр бичих бол тайвшрал, нөгөө талаас бол зүгээр л хобби сонирхол, тэгэд уншснаа бас боловсруулах бас нэг шат чинь өөрө бичих. Тэгэхээр нэг сайн уншаад явхаас гадна сайн уншигч нар бас бичдэг байх хэрэгтэй. Уншсан зүйлээ илүү боловсруулж, жажилж гаргаж ивэл илүү тэр нэг намаас авсан зүйлс мань илүү бидрийн дотор хувь хүнд мань илүү наалдах байх гэж хэрдэг. Ер нь ямар төрлийн нам уншдаг? Яг уран зохиолын төрлийн нам уншдаг. Гэхдээ би бүр залуу яруу найрагчтай яруу найраг унших төртэй. Би миний дуртай шүлэг гэдэг шүлгийн гөрөвтэй. Одоо нэг техникийн садлаас болоод уншгаа болсон. Хаяа лайваар шүлэг уншдаг байхгүй. Тэгэхээр
яг залуу яруу найрагчдын орчин үеийн залуучдын дотоод ертөнцийн танилцах миний хувьд их тийм амттай байдаг. Тэгээд ер нь залууч гэдэггүй ер нь 80-аад оныхнаас хойш яруу найрагчдаг бол маш их уншдаг. Утга зохиол, орчуулгын уран зохиолд бас их төртэй. Жохон дутагдaltaй зүйл нь Монголын уран зохиолыг л жохон бага уншсан юм шиг санагдтыг. А бусдаар бол яг орчуулгын уран зохиол дээр бол их амтрахаа маш их төртэй шүү дээ. За за, ерөнхийдөө хоёулангийнхэн бас цагч боллоо. Подкаста дуусхий гэж бодож байна. Тэгээд хамгийн сүүлд нь бид нар хүүхдийн төлөө юу хийж чадах вэ? Хамгийн энгийн юмнуудыг одоо энгийн ойлголтуудыг нэг сайхан багцлж хэлээд хүү. Одоо дор хаяч те хүүхдийг битгий үлтөө те. Үл тоосон тэр хүчрхийллийг хүүхдэд битгий мэдрүүл. Хүүхдтэй ярилц, хүүхдэд сонс гэдэг ч юм уу. Энэ бүх зүйлийг нэг багцлаад нэгдүгээр хүүхдийн төлөө хийж гин гэж харахан болч. За. Надад яг тийг санагтай. Хүүхдийн төлөө л би юм хийгээд байшаа гэж хийхэд зэлэтэйгээр таны хийж байгаа зүйл чинь эргээд миний хүүхэд цаашлаад миний хүүхдийн хүүхэд тэрний хүүхдийнх нь хүүхэдд оршин байх энэ нийгэм юм шүү гэж харж сэтгэж томоор нь харж бид нэр яг тухайн нийгэм асуудалтай ер нь бол тодорхой хэмжээгээр ханддаг байх юм бол нэг талаас бол бүх зүйл өөрөө арай өөр байх байх л гэж харж байна. Аа яг хуу хүүхдийн зөв хүмүүжил яриад тодорхой хэмжээгээр олон зүйл ярьж болох байх л та. Гэхдээ яг хуу явж үж энэ бүх зүйл хариуцлага гэдэг зүйлээр л базагдах байх. Та хариуцлагатай аав ээж байх хэрэгтэй. А дээрэс нь хариуцлагатайгаар хүүхдтэй боловсрал эзэмшүүлэх эсвэл хүүхдийн төлөвшөл дээр гээд ерөөсөө ингээд гэртээ үлдээж байгаа процесс ч гэдэг. Ер нь л тодорхой хэмжээний хүн болгондор бүр нэ хариуцлагатай байх хэрэгтэй. Хариуцлагагүй байгаа хүнд хүртэл хариуцлага тавиад сурч хэрэгдэх юм бол энэ бүх зүйл аяндаа шидэх хүртэх байх л гэж. Яагаад бид нэр нүдэнэ гэж өгсөл хийгээд байгаа юм тэгэхээр тэр хүмүүс хариуцлагагүй байхгүй. Хүчрхийл гараад хахад хажуугаар нүд нь халтаа юм шиг өнгөрч байгаа байхгүй. Тэр нэг хариуцлагагүй нэг хэлбэр байгаа. Тэгэхээр бид нэр 108 107 утсанд мэдээлэлээ чинь нүдэнэ гэж хүчрхийлээ хажуугаар битээ чимээгүй өнгөрөөч. Та хүүхдтэйгээ ингэж нүүр тулж ярилцдаг байгаа ч гэж эцсийн нь энэ бүх зүйл өөрөө хариуцлагын асуудал байна. Хариуцлагатай бай, хариуцлагатай иргэн бай. Бид нэр хариуцлагатай л гэж хадвал бүх зүйлээр маш амжилттай даван тулж байна. Бүх салбар дээр. За за. Баярлалаа. Манай урилгыг хүлээж аваад ирээд энэ сайн дурын ажлын талаар те за бас өөрийнхөө амьдралын туршлага өөрийнхөө үзэл бодол тэр үнэт зүйлс те мөрөөдлөө хүртэл бас ярьлаа. Энэ хүртэл бас сонссон хүмүүстээ маш их баярлж байна. Танд бас ингэж хэлэх үлдсэн зүйл байна уу? Яарчлсан урж оролцоосонд маш их баярлалаа. Би бас яг ингэж урилгаар анх удаа подкастт орж байна. Хаяа бас яг үнэхлэхэд дотор байгаа зүйлийг илэрхийлэх юмсан гэж заримдаа бат. Нөгөө өөрийн дотор байгаа зүйлээ илэрхийлэх ийм гоё боломж гаргаж өгсөнд анандаа бас маш их баярлалаа. Тэгээд ер нь аль би яах нь сүүлийн үед өөрийнхөө нэг хилэг тартай нэг ганцхан үг. Бүх хүмүүс гоё зүрхэнд дулаан байлгаарэ. Бидний зүрх сэтгэл дулаан байгаад тэр дулаан байгаа элчээ дахиад өөр хүмүүс түгэж лээвэл тэгээд бидний хувьд бол болохгүй байсан ч бүх зүйлийг даван туулна. Зүрхэнд дулаан байлгуулна гэдэг чинь л өөрөө маш чухал зүйл. Тэгэхээр сонсож байгаа бүх сонсогчдаа тэгээд бүгдэнд зүрхийн дулаан байлгаарай л гэж хэлье да. За баярлалаа. Тэгэхээр энэ удаагийн дугаарт Антон дахиад төрийн бас байгууллагын менежер Ганбаяр оролцлоо. Дараагийн дугаар хүртэл төр баяртай сонсогчдоо. Баяртай. Баяртай.